соёлын илэрхийллийн олон төрлийг хамгаалах болон хөгжүүлэн дэмжих тухай конвенц ЮНЕСКОгийн соёлын статусын хүрээнд нийцүүлэн зааж соёлын үйл ажиллагаанд оролцох эрхүү үүрэг, соёлын байгууллагын чиг үүрэг, удирдлага, үндэсний соёлын байгууллага, соёлын ажилтны эрх үүргийг зааж соёл судлал, соёлын боловсрол болгох зохицуултыг бий болголоо. Хуулийн төслийн 3 дугаар бүлэг соёлын үйл ажиллагааны удирдлагын төсөл тогтолцоо, засгийн газар соёлын яам, соёлруулгын агентлаг, орон нутгийн өөрөө удирдах ёсны байгууллага, засаг даргын соёлын талаарх эрх үүргийг тодорхойлсон бол 4-р бүлэгт соёлын байгууллагуудын өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэхэд анхаарч соёлын эдийн засаг, соёлын үйлдвэрлэлийг хөгжүүлэх, мэргэжлийн урлагийн байгууллагуудын уран бүтээл төрөх, түүнээс олсон нийт орлого нь сангуужилтын гол эх үүсвэр болгох нөхцөлийг бүрдүүлэхэд чиглэсэн. Соёлын үнэт зүйлийн загвараар бүтээгдэхүүн үйлдвэрлэхтэй холбоотойгоор мерчендайзинг гэрээний зохицуултыг мөн тусгаж өгсөн. 5-6-р бүлэг соёлын агентийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөл, соёлын үйл ажиллагаанд хязгаарлалт, соёлын тухай хууль тогтоомжийн биелэлтэнд хяналт тавих хариуцлагын асуудлыг тусглалаа. Соёлын тухай хуулийн шинжилсэн хариулгын төсөл батлагдсан гарснаар иргэдэд соёл урлагийн боловсрол олгох, үндэсний соёл уламжлалаа дээдлэх, хөгжүүлэх дархлааг бий болгож, соёлын үйл ажиллагаанд төрийн болон төрийн бус байгууллага аж ахуй нэгж иргэдийн оролцоог нэмэгдэнэ гэж үзэж байна. Мөн соёлын үйлчилгээний хүрдэм сайжирч, уран бүтээл хийх сэтэл бий болох, соёл урлагийн үйл ажиллагааны санхүүжилт нэмэгдэх, үндэсний соёлыг хадгалах, хамгаалах, судлах, соёлын олон улсын хамтын ажиллагааг дэмжих, соёл урлагийн салбар дахь мэрэгжлийн болон шинжлэх ухааны судалгааг нэвтрүүлэх, шин технологи техникийг нэвтрүүлэх нөхцөл бүрдэх юм а. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ соёлын тухай хуулийн шинжилсэн хариулгын үзэл баримтлал, хуулийн төслийн хэлэлцэх хэсгийг шийдвэрлэж өгөхийг хүсье. Баярлалаа. За, төслийн талаарх боловсрол соёл